때는 알아라. 샌베차노 하는 거. Сайн манай хүн дахиад л нөгөө яриага эхэллээ. Ер нь бол манай нөхөр эргэн тойрны солонгос хүмүүстэй ямар ч хүнтэй уулзах болгонда заавал ярьдаг нэг сэдв байдаг байхгүй юу? Тэр сэдв нь Монгол улсын талаар буюу Чингис хааны талаар Монгол улсын түүх одоо ёс заншил уламжлал гэх бүх зүйлийг нь бүр амар магтаж ярих дуртай. Зүгээр л Монгол улсын улаа ногоо фэн нь тэгэл бүр өөрөө бүр Монгол улсын иргэн болж төрхийг өсөж мөрөөддөг тийм хүн байхгүй юу? Тэгээд нэг яриан эхэлчих юм бол урд нь хоолооч идэхгүй угаасаа тэгээд бүр ингээд яриад хитэн цаг чамаггүй яриа сучдаг. За бидний командуу аймагт маш олон гоо сайхны компаниуд хөрөнгө оруулалт хийдэг, маш олон гоо сайхны брэндүүдийг хариуцдаг хамгийн том байгууллага дээр нь одоо ирлээ хуралдах гэж. Би бүр ч инчаж хоош. Маш чечоны гэж. Цагаан онцон 30 минут Корея. Цо ямар Араан даавн. Араана энэ зургатаар л гардаг нөгөө нэг амар гоё том том хүмүүс ажилтдаг, доктор профессорууд ажилтдаг лаборатори гэдэг газар шүү дээ гэж хэлсэн чинь араан хүүх би амьдралдаа ерөөсө харж үзээгүй шүү дээ гэж хэлчихэж нөгөө гоо сахны захирал маань аль нэшэр ори гэж хам бүгднгийг нь харуулъя гэж дагуулал орсон. Тэгэл Sobi брэндийн захирлынхаа буйнаар ачаар охиныхаа тархийг баахан угаава. Одоо бид чавдаар хоёулаа энэ охин ийм мундаг газар ажиллах гэвэл хичээлээ сайн хийх хэрэгтэй. Хичээлээ сайн хийвэл онд сураад дараа нь том их сургуульд ороод төгсөөд ийм гоё газар ажиллах боломжтой. Туршилт хийгээд лаборатори цагаан халаад өмсөөд хамаг ингээд гоё гоё зүйлийг нь ярьж өгөөд Араан бас хөөх тийм үе ямар гоё юм бэ? Би өгөн дуучин болох мөрөөдөлтэй, бүтгэгчин болох мөрөөдөлтэй байсан. Гэтэ халаа төмсөд ийм газар ажиллавал ямар гоё мундаг харагдах болоо гэхдээ амар баярлалаа. Тэгэл нөгөө захирал маань бас бүх зүйлээ тайлбарлаж өгөөд амар гоё энэ лаборатори дотор ийм ийм багаж хэрэгслүүд байгаа. Ногоон цай, ургамлын гарлаар ингээд химийн бодисгүй гоо сахны бүтээгдэхүүнийг ингэж хийдэг, ийм цэвэршүүлсэн усыг хэрэглэдэг гэх мэтчлээ одоо бүх зүйлээ айгуу гоё тайлбарлаж өгч исэн бид нарт манай хүүхдэд бас. За гоо сахны өвөлдөрт хэрэглэгддэг ус нь болохоор 1-р зэрэг, 2-р зэрэг, 3-р зэрэг гэх мэтчлээ маш олон ангилалтай дотроо тэгээд маш олон дахин шүүсэн тийм асар цэвэр ус байдаг гэж хэлсэн. Тэгээ захирал маань надад бүр өөрөө ингээ хэдэн грамаар чи хүн орхоотой тэй одоо мис цацлах хийх болвол чи энийг хэдэн грамаар ингэж хийнгээд бүр ингээ зааж өгөөд надад анх удаага амьдралдаа анх удаага ийм туршилт хийх боломж олгосон лабораторид. Энэ бол бүр үнэхээр сонирхолтой байсан. Би бүр мөрөөдлөө биелүүлчихэд ирсэн юм шиг надад санагдсан. Угаасаа яг ингээд гоо сайхны бүтээгдэхүүнийг үйлдвэр дотор лабораторид ингээд хийх тийм мөрөөдөл надад байдаг хэвгүй юу? Бүр ингээд өөрөө гараараа бүтээх. Яг тэгэл энэ мэдрэмж бүр үнэхээр гоё байсан. Тэгээ захирал намайг дараа хүссэн үедээ завтаа үедээ ирээд ингээд надаас суралцаад хамтдаа гоё зүйлийг хийх боломжтой гэж хэлсэн. Үнэхээр гайхалтай. Өнөөдөр бас нэг гоё юм нь захирал маань нөгөө Монголын чацаргыг маш сайн гэж сонсоод чацаргын гоо сайхан ярьсэрчлэгэнд одоо ашиглаж болох тал дээр туршилт хийхээр ингээд Монголоос бас чацаргаа аваад ирсэн байлээ. 5 дахь өдөр гэсэн үг үү? 3 сар ингээд Монгол руу явахаар боллоо. Харин 3 сарын 1, 3 сарын 2, 3 сарын 3 гэдэг ингээд 3 өдөр нөгөө нэг Монгол төвшөл экспо дээр Улаанбаатар төвшөл экспо дээр гоо сайхны үзэсгэлэн худалдаа тийм өдрөлөг брэнд танилцуулах юм өдрөлөг болох гэж байгаа хгүй юу. Ууса байнга болдгийн юм шиг байна. Тэгээд би анх удаагаа очиж үзэж байгаа болохоор. Тэгээд тэрэн дээр нөгөө нэг одоо Sobi гэдэг одоо солонгосын веган брэнд байдаг. Веган брэндийг ямар ч одоо химийн орц найрлахгүй, химийн бодисгүй, амьтан дээр туршилт хийгдээгүй тийм эрүүл бүтээгдэхүүн гэсэн эко бүтээгдэхүүн гэдэг ийм ургамал бишээ. Ургамлын гаралтай ийм гоо сайхны бүтээгдэхүүнийг
брендийг нь Монголд аваачиж танилцуулах гээд бидэд тэгээд Монгол руу очихор боллоо. Ажил хэргийн шаардлагаар 7 жилийн дараа явж гин үү? Хай мама. Одоо юуч харагдахгүй. Амууд амгүй инэ. У리가 어제 인천공항 근처 와서 좀 몇 시간 차고 지금 6시인데 공항 가는 중이에요. 여보. 보고 싶을 거야. 잘 갔다. 난 외로워서 죽을 수도 있어. 내가 몽골로 한 달 동안 가는 것도 아니고 1년 동안 가는 것도 아니야. 일주일도 안 걸려. 이거 내가 놀러 가는 게 아니라 내가 일하러 가니까 일 때문에 출장 가는 거잖아. 그러니까 일주일도 안 걸려 내가 내 고향을 가는데. 근데 오빠가 너무 그게 너무 힘들다. 뭐 너무 보고 싶을 것 같아. 뭐 걱정되고 막 별별 소리 다 해요 어제부터. 왜 그럴까? 근데 전에는 한국당 있잖아. 한국당 전에 내가 서울콘 행사 때문에 서울에서 또 거의 5일 6일 정도 서울에서 지냈거든요. 호텔에서. 근데 그때도 아무렇지 않았던 사람이에요. 근데 그거랑 똑같이 나는 그냥 집을 며칠만 피는 건데 어제부터 막 슬픈 노래 듣다가 막 눈물 나고 막 울려고 그래요 오빠가. 나 오늘 집에 가면서 울면서 갈 수도 있어. 왜 그럴까? 이상해. 당신의 사랑이 배고파서. 와이프가 자기 고향 가가지고 도망갈까봐 무서운 것 같아. 나한테 잘못한 게 많아? 내가 죄가 많다. 그래. 제가 그동안 애 낳느라 바빴는데요. 이 나쁜 놈이 내 20대 나이를 다 가져갔어요. 그래서 이제야 지금 내 꿈을 좀 찾으려고 다시 시작해보고 이제야 내가 좋아하는 일을 하게 됐고 내 커리어를 이제 신경을 써보려고요. 그리고 이제 나는 젊었을 때 이렇게 많은 걸 했어야 되는데 지금 이미 애기 3명 엄마고 뭐 나이가 30 넘었고 나는 지금 뭐 할 수 있냐 내 나이가 뭐 어쩌고저쩌고 이렇게 나쁘게 생각하면 안 될 것 같아요. 그래서 저는 많은 엄마들에게 정말 애기 몇 낳든 나이가 몇 살 됐든 진짜 어느 정도 애기들이 크고 기회가 오면 꼭 잡고 일어나야 돼요. 그 뭐 포기해버리는 순간 끝나는 거야. 그리고 와이프가 뭔가를 하고 싶어 한다 그러면 남편의 적극적인 동의가 있어야 되고 밀어주는 게 있어야 돼. 남편이 뒷받침을 안 해주면 여자들은 아무리 꿈을 포기하지 않아도 할 수가 없어. 남편이 뒤에서 얼마나 서포트를 해주냐에 따라서 여자가 꿈을 포기하지 않고 가게 되는 거야. 옆에 있는 사람이 얼마만큼 힘을 주느냐도 굉장히 중요해. 힘 준다는 건 톤이야 뭐 그런 거 있긴 하지만 힘 준다는 거는 그냥 마음 편하게 해주는 거예요. 그럼 믿고 그냥 마음 편하게 그냥 믿고 그냥 나아주는 거예요. 그냥 시간을 좀 갖게 해주는 것 뿐이에요. 그렇게 하면 이제 엄청 큰 도움이 되는 것 같아요. 아 맞다. 맞다. 지금 오늘 내 생일이에요. 생일 축하해. 불쏘 드림 민토리. 불쏘 드림 민토리. 맞네. 우리 여보야 생일이네.
아, 비타일. 왔다, 여기 온다. 여기야. 여기 뭐 아, 스니퍼즈 때리, 진짜, 아따, 살짝, 에렉트 치리. 그래서, 헐다, 알아라겠네. 헐탕 그게 다 왔어. 흐름 붙어봐, 오잉같이, 드릴때 좀, 스틱스틱, 작, 작자와, 토크멘트. 자, 인게, 약간, 튼스러워, 인게, 고르고, 망가시야, 약, 아따, 너, 히턴기, 오문, 밑으로, 들었으니, 스틸 사는 게 좀 오르치려서 딱봐 사고야 돼. 이루스는 좀 유용받을 것 같고. 약간 붙은 듯 왔으면 좀 나왔다. 이렇게 사는 게 들었으니까 좀 나오고 싶어. 이렇지.